Улаанбаатарын хувьд нийт иргэдийн мань гол толомж асуудал бол одоо агаарын бохирдол хөрсний бохирдлын асуудал байгаа. Энэ бохирдлуудын мань үндсэн суур нөхцөл мань одоо гэр хорооллоос үүдэлтэй байгаа. Тийм учраас бидний хувьд одоо нийслэл Улаанбаатарын гэр хорооллыг одоо бүсчилсэн байдлаар 6 дид бүсэд одоо хувааж инженерийн дид үтцийн хангамжийг нэмэгдүүлж эдийн засгийн нөөц боломжийг сайжруулах үүднээс одоо энэ бэрхшээлүүдээс одоо гарах боломж байна гэж үзэж байгаа. Ингээд Улаанбаатар хотын хувьд бол одоо 6 дид төвийг одоо ажлыг эхлүүлээд байгаа. Одоогийн байдлаар 2 дид төв буюу одоо Баяншуу дид төв, Сэлэв дид төвийн бүтээн байгуулалтын ажил одоо 100% дууссан. Дамтарч дид төвийн бүтээн байгуулалтын ажил 57%, толгойд дид төвийн бүтээн байгуулалтын ажил 28%. Ингээд дараагийн элчинд энэ жимийн шарад дид төвийн бүтээн байгуулалтын ажил эхлэхээр төлөвлөсөн явж байгаа. Тэр одоо жилд хүн амын нааш орж ичээ шилжилт хөдөлгөөн. Тэгэд барьж байгаа орон сууц энэ хоёрын хоорондын харилцаа ер нь хангагдаж чадчихна. Хүн амын төвлөрөл нааша илүү орж ирэх гэр хорооллоо илүү сууршаад байна гэж мэдээлэл байгаа. Тэр ер нь ямар зураг үүсгэж чинь? За Улаанбаатар хотод шилжин иргэсэд одоо жил бүр тоон улам бүр нэмэгдэж байгаа. Ингээд Улаанбаатар хотынхаа захад ирээд сууршчдаг. Тэгээд гэр хорол нэмэгддэг. Энэ хэмжээгээр дахиад сургууль цэцэрлэгийн хүртээ хэмж мөн одоо агаар хөрсний бохирдлын асуудлын бүр нэмэгдэж байдаг. Улаанбаатар хотод нийт орон сууцны дугаан энэ жил гэхэд одоо 2023 оны байдлаар гэхэд 17,000 айлын орон сууц одоо ашиглалтанд орсон байх шигтэй. Тэгээ ирж байгаа нийт одоо шилж хэрэгсэд мөн жилд нэг 80,000 одоо иргэд Улаанбаатар хот руу шилжиж ирдэг гэдэг. Тийм учраас бид одоо энэ нийт иргэдийн орон сууцны хангамж хүртээмжийг одоо эрэлттэй хангаж чадахгүй байгаа учраас энэ Улаанбаатар хотод дахин төлөвлөлт одоо гэр хорооллыг орон сууцчлах үйл ажиллагааг нэлээд эрчимтэйгээр одоо зохион байгуулалтаар өмнө хийжсэн одоо алдаа оноо давтахгүйгээр шинээр зохион байгуулж ийх юм зайлшгүй шаардлага үүсэж байна. 2024 оны жилдээ нийслэл Улаанбаатар хотын зүгээс гэр хорооллын дахин төлөлтийн үйл ажиллагааг одоо шинжилсэн байдлаар зохион байгуулж явах гэж байгаа. Ингээд сэлб дид төвийн нэгэн дид үзэс нь хийгдчихсэн энэ байршил дээр 158,000 талбар дээр бид нэгдсэн төлөвлөлтөөр зураг төслийн ажлыг бүрэн хийж 12,000 айлын орон сууцны төслийг эхлүүлэхээр зорж байгаа. Ингээд Баяншуу дид төвийн өрөөнд бол одоо 8,000 айлын орон сууцны төслийг мөн одоо энэ 2024 онд зэрэгцээд эхлэн ингээд толгойд дид төвийн өрөөнд 6,000 айлын орон сууц гэдэг. Ингээд нэгэн дид бүтцийн ажил одоо бүрэн 100% дууссан энэ дид төвүүд дээр орон сууцчлах хөгжүүлэлтийн ажлыг одоо бид цаг алдахгүйгээр гэхдээ нэгдсэн төлөвлөлтөөр одоо хэрэгжилтийн шалтгаанд нь нийслэл өөрө хяналтаа тавьсан байдлаар хийж хэрэгжүүлэх гээд зорж байна. Орлого багтаа иргэд болоод юу гэдэг зорилт бүлгийн иргэдийг орон сууцчлах асуудалтай юу ямар бодлого баримтлах бол? За одоо яг орон сууцанд орж байгаа нийт иргэдээс судалгаа авах үзвэл нийт ипотекийн зээлд хамрагдж байгаа иргэдийн маань 50 орчим хувь гэр хорооллоос орон сууцанд орж байгаа. 50% нь бол одоо орон сууцтай иргэд орон сууцаа авч байгаа ийм нөхцөл байдал гэж. Яагаад ингэж яг зорилт бүлгийн иргэдэд энэ ипотекийн хүртэмжээг чиглэсэн байдлаар хүрэхгүй нөхлөөр иргэдийн маань орлогын түвшин одоо яг өнөөдрийн байдлаар бас арилжааны банкны шалгуурыг хангаж зээл авах энэ нөхцөл болцоо бас бүрдэхгүй байна. Тийм учраас яг энэ гэр хорооллын иргэдэд байгаа газар дээр нь газрыг нь одоо орон сууцаар солих энэ хөтөлбөрийг бас нийслэл анхудаа санал болгож байгаа. Тухайн байршил дээр баригдах орон сууцанд одоо өөрсдөө газраа өгөөд орон сууцанд орох мөн одоо тухайн орон сууц баригдах хүртэл хугацаанд түрээсийн төлбөрийг нь одоо төр хариуцъя. Ингээд та манай барьсан байранд газрынхаа төлбөрт орон сууц авч одоо орвол одоо амжиргааны төвшин буурахгүйгээр мөн одоо амдэрс урсан тухайн байршил дээр орон сууцанд орох энэ боломж бас үүсдэг. Инженерийн шугамсүлжээ гэдэг юм за дулаан хангамж, эрчим хүчний хангамжийн асуудлууд ер нь яаж төсөөлөгдөж байгаа бол энэ дэш нийт Улаанбаатар хотын хувьд томоохон дид төвүүдийн бүтээн байгуулалтын ажлыг бид хийгдэж байна. Цааш цаашдаа өшөө олон мянган айлын орон сууцыг барих гэхээр гол бэрхшээлүүд мэдээж энэ дулаан хангамж болоод эрчим хүчний найдвартай хангамжийн асуудал хэрэгтэй байна. Барилга барих тооллогоор одоо эрчим хүчний их үсэл шаардлагатай болж байна. За Улаанбаатар хотын хувьд өнөөдөр яг нэгэнт байга гашуун үнэн бол одоо төвлөрсөн дулаан хангамжаас цахилгааны их үсрээс хангахдах ийм боломжгүй нөхцөл байдал үүсцэн байгаа. Тийм учраас энэ дид төвүүдийг бид хэсэгчилсэн болон бие даасан инженерийн байгууламжуудыг байгуулж үүнийгээ түшгэлсэн орон сууцчлах үйл ажиллагааг явуулах ийм зайлшгүй шаардлагатай болж байна. Сүүлийн байдлаар мэдээлэл өгөөч. Орон сууцны үнэ ханш ямар байна? Бара материал үнэ ханш гэдэг ч юм уу. Энд дэр нэг мэдээлэл өгөөч. За мэдээж орон сууцны бодлого байнга явж байгаа. Одоо хэрэгдэх худалдаа авах чадварт нийцэж чадчихжээ.
За орон сууцны үүн сүүлийн 3-аас 4 жилийн хугацаанд тогтвортойгоор өсөж ирж байна. Яг одоогийн байдлаар бидний судалснаар 1 м квадрат барилгын үнэ маань 3 сая 500-аас 4 сая орчимтой зах зээл дээр байршлаасаа хамаарат иймэрхүү байдалтай болсон. Яг иргэдийн маань одоогийн худалдан авах чадвар бол одоо энэ төвшөнд бас одоо хөрөхөд хэцүү байна. Тийм учраас иргэдэд чиглэсэн одоо орон сууцны хөнгөлөлтөө зээл одоо баг хүүтэй урт хугацаатай урсгал төлбөр одоо багтаа ч гэдэг юм уу ийм одоо төсөл хөтөлбөр гэдэг одоо засгийн газраас заашгүй авч хэрэгжүүлэх ийм шаардлага байгаа. А ер нь бол ипотекийн зээлийн ч юм уу зээлийн хүүг буулгаад иргэдэд очих одоо сар төлдөг одоо энэ төлөлтийг бол одоо тийм их хэмжээгээр буулгаж чадахгүй. А тийм учраас бас барилгын үндсэн суурь үнийг одоо буулгаж ич иргэдэд сар болгон төлдөг одоо энэ ачааллыг багасгах боломжийг л бүрдүүлэх ийм шаардлагатай. 6% шилжилт нийслэлт хэрэг хийгдэж чадсан бай. За 6% шилжилт иргэдэд бол хүрч байгаа. Өнөөдөр бол одоо 6% ипотекийн зээлд хамрагдах иргэдийн бүртгэл бол одоо бараг 1 жил 2 жилийн одоо ийм одоо ээлж дараал үүсгэсэн ийм нөхцөл байдалтай байгаа гэж одоо банкуд бол мэдээлж байгаа. Тийм учраас одоо иргэдэд энэ зээлээр орон сууцнд орох энэ нөхцөлийг бүрдүүлэх мөн цаашлаад ер нь шууд орон сууцнд орох шиг төрөөсөө орон сууцны зах зээлийг бас одоо Монгол ялангуяа Улаанбаатар хотод хөгжүүлэх ийм цаашгүй шаардлага байна. Төрөөсөө орон сууцны нөхцөл өөрчлөгдөж чадсан өмнөхөөс жилийн найрлуулах гэдэг ч юм уу төлөлтийн багасгах тал дээр. За яг одоогийн байдлаар бол нийслэлт хэрэгжиж байгаа төслүүдийн хэмжээнд бас тодорхой хугацаа орох ийм хугацаа орохоор байна. Ер нь бол цаашлаад бид энэ дэдвүүдэд төшөглсөн одоо мөн одоо ногоон орон сууц одоо анх зээлийн их үсэр маань одоо баг хүүтэй ийм одоо зээлийн хүрээнд ногоон орон сууцыг бас төслийг бас хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээндээ бас иргэдэд одоо энэ төрөөслөө дэмжлэх энгийн төрөөсийн энэ орон сууцны зах зээлийг хөгжүүлэх ажил бол хийгдэж байгаа. Та нийслэл орон сууцны корпорац удирдлага гэхдээ нэгд бүрцэлцэн үйлчлэл ярьж байгаа юм чинь хөдөө орон нутагт ямар саналыг ер нь яг энэ орон сууцлах бодлого дээр тавьж байгаа бай. Энэ талаар мэдээлэл өгөөч. За Монгол Улс засгийн газраас бас авч хэрэгжүүлж байгаа хөдөө орон нутгийг орон сууцчлах энэ үйл ажиллагаа маань бас ипотекийн зээлийн хувьд бол одоо хөдөө орон нутагт байгаа иргэд маань 3% хүүтэй бас хотод байгаа иргэдээс одоо нэг дахин баг хүүтэйгээр авах энэ боломж болцсон. Бас байгаа. Ер нь бол энэ орон сууцчлах бодлыг дэд бүтцчүүлэх энэ үндсэн суурь нөхцөл ажлуудыг орон нутагт төлхөө хийж байгаа чинь орон сууцчлах амны орон сууцны энэ жижиг төсөл хөтөлбөрүүд одоо хэрэгжих энэ боломж болцсонууд бүрднэ.